Сайн бацхан үзэгчтэй, сэнийг сонгож үзэгч та бүхэнд орой минь дүргээ, сэнийг телевизэн хийж тодруулга ярилцлагын цаг эхэлж байна. Энэ оройн тодруулгын зочноор National Life компани гүйцэтгэх захирал Монгол хүү дэд захирал инх туглагнаар оролцож байгаа. Орой минь дүргээ. Тэгэхээр зүгээр даатгалтай хүн, даатгалгүй хүн хоёр ялгааг зүгээр хэлээд өгөөч төгөө. За. Даатгалтай хүн гэдэг маань үндсэндээ бол ирээдүйдээ ихтгэлтэй хүн. Даатгалгүй хүн маань юу гэж байна вэ гэхээр ирээдүйд болж байгаа үйл явдлыг үйл явдлын эрсдэлд бол тодорхой хэмжээгээр бэлтгэлгүй байна л гэсэн үг. Тэгэхээр яг даатгалтай хүн маань ирээдүйд тухайн хүний одоо санхүүгийн байдал нь орлогын хувьд ч тэр эрсдлийн хувьд ч зардлын хувьд ч тэр ирээдүйд бол тогтвортой байдлыг бол өөртөө бий болгож байна л гэж юу ойлгож байна даа. Танай компанийн хувьд ямар хөө даатгалуудыг хийж байна? Манай компаниуд бол нөгөө одоо бидний мэддэг уламжлалт даатгалуудаас маш эрс ялгаатай юм даатгалыг хийдэг байгаа. Жишээлх юм бол хүний амнаас эрүүл мэндтэй холбоотой бүх эрсдлийг даатгах нь тий. Тэрнээс гадна одоо маш цааш нь ойлголт өгч байгаа. Энэ болохоор хүүхдийн сургалтын төлбөрийн даатгал гэж байна тий. За манай нийгмийн даатгалыг хэрэгжүүлдэг тэтгэврийн даатгалыг бас анх удаа хувийн хвшлийн байгууллага хэрэгжүүлж байгаа. Энэгээр одоо маш их олон давуу талуудыг үүсгэдэг. Бид нар бусад даатгалынхантай адилхан одоо эд хөрөнгө ч юм уу машин тэрэг тийм даатгалыг хийдэггүй байх нь шүү дээ тий. Зөвхөн хүний амьдрал амжиргаатай холбоотой эрсдэл учирсан үед санхүүгийн нөхөн төлбөр олох зорилготой даатгалыг хийдэг гэж ойлгож байна. Түрүү хэллээ шүү дээ. Тэтгэврийн даатгал гэж яг ямар хөө зарчмаар явж иж ер нь нөхөн төлбөр авах боломжтой. Тэтгэврийн даатгал болохоор мэдээж хэрэг одоо бид нар залуугаас эхлээл нийгмийн даатгалд тэтгэврийн мөнгө төлдөг, шимтгэл төлдөг те. Яг тэрнтэй ерөнхийдөө зарчим нь ойролцоо ажил хийж явж байгаа хугацаанд тэтгэврийнхаа даатгалт хураамжаа төлөөд явна. Тухайн хугацаанд бол түүний амнаас нь даатгалын хамгаалтанд байна гэсэн үг те. За ерөнхий зарчим нь ойролцоо боловч гол давуу талууд байж байгаа. Тэр нь яадаг юм бэ гэхээр даатгуулагч маань тэтгэврийнхаа даатгалыг 20-30 жил төлөөд явж байгаад 60-наас хүрэхээс өмнө амнасанд нэрсэл учрах юм бол тэр хүний нэр дээр хоримтлогдсон бүх мөнгийг арга эрт нь өвлүүлж үлдээдэг онцлогтой байгаа. Энэ бол энэгээр бол яг олон улсын жишгт нийцсэн стандартаар ингэж явдаг. За тэрнээс гадна мэдээж нөгөө хүн маань даатгуулагч маань 60-наас хүрээд тэтгэвртэй гарах үедээ нийгмийн даатгалаасаа ч тэтгэврээ авна. Тэрний хажуугаар манай компаниас ч гэсэн тэтгэврээ авна гэсэн үг. Давхар тэтгэвртэй болох боломжтой байгаа. Ер нь хэдэн жилийн хугацаанд даатгал хамрагдахад ер нь хичнээн жилийн дараа хэдийн хэмжээний нөхөн төлбөр авах боломжтой гэсэн. Ер нь тооцоо байдаг үү? Тийм байлгүй яг хөө манай хувьд бүх тооцоолол яг олон улсын стандартын дагуу актуар тооцоол гэдэг юмар явдаг л да. Ташрамтлаг гэдэг. Тэгээд нөгөө хүн маань одоо бас хамаарна шүү дээ. Чи эхлээд даатгалынхаа мөнгийг төлж эхлэх насныг өөр, би нэг төлж эхлэх насныг өөр юм тийм ээ. Тэгэхээр аль болох залуугаасаа төлөх юм бол тэр хүний нэр дээр үүсэж байгаа хоримтлал маань мэдээж хэрэг маш их хоримтлагдал үүсэн тий. Тэр хэмжээгээр хамгаалтанд орчихно гэсэн үг. Тэгэхээр тэтгэврт гарсныхаа дараа тэр хүн хэдэн жилийн хугацаанд даатгалын хоримтлалыг үүсгэсэн байна вэ даатгалын компани дээр тий. Тэрнээсээ хамаарат их баг нь тооцоологдно гэсэн үг. Бусад даатгалууд хувьд ямар хөө байдлаар? Манай компанийн хувьд бол ер нь бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа цорын ганц бүгд анхны амьдралын даатгалын компани байгаа. Яг нь саний ярддаг тэтгэвэр одоо эрүүл мэнд ч юм уу энэ төрлийн даатгалын компаниуд ер нь Монгол улсад хувийн хвшилт бол байгаагүй л дээ. Нийгмийн даатгал маань бас энэ хүндтэй хариуцлагыг өөртөө хүлээгээд өнөөдрийг хүртэл аваа явж байсан бол өнөөдөр бас 2007 оноос эхлээд хувийн хвшлийн даатгалын компани үйл ажиллагаа явуулж байна гэсэн үгийн тал дээр бусдаар гэвэл яг нь бусдыг нь бол ердийн даатгалын компаниуд гэж байгаа. Манайхыг бол амьдралын даатгалын компани гэж хоёр ялгаж байгаа л да. Ердийн даатгалын компаниудын хувьд бол хариуцлага, эд хөрөнгө манайх бол зөвхөн эрүүл мэнд амнаас одоо манайхаар бол амьд явах эрсдэл эсвэл амиа алдах эрсдэл эсвэл эрүүл мэнд тохирол учрах эрсдэл зэргийг бол манай дээр даана гэсэн үг. Тийм. Амнасны даатгалд зүгээр хамрагдсан хүн даатгалын нөхөн төлбөрийг ер нь ямар хөө байдлаар авах боломжтой вэ? Ар гэрийнх нь гэрээ контакт нь яаж хийгдсэн бэ? Даатгалын гэрээ байгуулах үедээ бенефишер гэдэг юм томилчдаг. Тэр маань юу юм бэ гэхээр даатгалын тохиолдол болох юм бол одоо хүний амнаас нь эрсдэл учрвал миний даатгалын нөхөн төлбөрийг одоо эхнэрт нь ч юм уу хүүхэд нь ч юм уу тэрэнд өгөөрэй гэдэг юу нэр нь авчдаг гэсэн үг. Тэрнийхээ дагуу болгож байна. Түрүүн тэрнийг би нэг нэмэт хэлчихэ. Өөр ямар төрлийн онцлог даатгал гэж асуусан те. Тэрэн дээр тэр хүүхдийн сургалтын төлбөрийн даатгал гэж байгаа. Тэр болохоор
бас Монголд цоошин даатгал тий. Одоо бага насны хүүхдүүдээ сургалтын төлбөрийн даатгалд манад хамруулна гэсэн бага хэмжээгээр мөнгө төлөөд тий. Тэгээд хүүхэд 18 нас хүрээд ихтэй сургуульд орох үед нь сургалтын төлбөрийн 4 жил дараалал нь төлөх тийм даатгал байгаа. За тэр хугацаанд бас нэг онцлог даатгалын онцлогоор хүүхдийн эцэг эхийн амнаас бас даатгалын хамгаалтанд цуг орчдөг. Хэрвээ тэр даатгалын хугацаанд хүүхдийн эцэг эхийн амнаас нь дэрсэл очих юм бол бид нар тэр гэр бүлээс дахиж даатгалын хурамж авахгүй даатгалынхаа хурамжийг зогсоогоод хүүхэд 18 нас хүрээд ихтэй сургуульд ороход нь даатгалын хүүхдийнх нь нөгөө сургалтын төлбөрийг даатгаараа даана л гэсэн үг. Энэ бол бас маш их онцлог даатгал. Өгөх шимтгэлийн хувьд зүгээр тогтоосон байд юм эсвэл үйлчлүүлэгч нь бас өөрсдөө тогтоож болд юм болов? Үнэлгээг бол өөрсдөө тогтооно. Одоо юу гэдгийг би өөрийнхөө амь насыг 50 саяар үнэлье, 5 саяар үнэлье гэдгийг даатгуулагч маань өөрөө тогтооно. Тэрэнд нь тооцсон хурамжийн тооцоолыг манай тэр актуарч гэдэг хүн хийдэг. Тэр болохоор хүнийхээ нас, ажил мэргэжлийн онцлог, одоо уурхаад ажилладаг хүн юм уу, эсвэл ширэний ард суугаад ажилладаг хүн юм уу те тэрнээсээ хамаарат айгүй олон тийм мэтгэл зүрүүдийг гаргаж ирж гаргадаг тооцоол байдаг л да. Тэгэхээр хүн болгон дээр адилгүй л гэсэн үг. Даатгалын компаниудын зүгээр гол асуудаг зүйлсүүд нь иргэд ялангуяа хэрэг бас баталгаатай байх юм бол ялангуяа амьдралын даатгал хийж байгаа тохиолдолд мэдээж урт хугацаанд бас баталгаатай үйл ажиллагаа явуулах боломж байдаг болов гэдэг талаас нь мэдээж асуух байх л да. Тийм. Ялангуяа амьдралын даатгалын компани тухай ярихад энэ бол зайлшгүй яригдах асуудал та. Яагаад вэ гэхээр амьдралын даатгалын гэрээ бол маш урт хугацаагаар хийгддэг. Хүний тэтгэвэр тэтгэмжийн асуудал яригдж байна. Тэгэхээр тухайн хүн чинь тэтгэврт гартлаад хэдэн жил болох вэ? Гарсныхаа дараа хэдэн жил болох вэ? Тэгэхээр яалтчгүй энэ зүүн ёсоор бол тавигдах асуудал. Яг нэгдүгээр ээлж нь юу яригдах вэ гэвэл манай компани бол давхар даатгалтай байдаг. Давхар даатгал нь одоогийн байдлаар холбооны бүгдийн хамт Герман улсын Мюнхрэ гэдэг компани байна. Хоёрдугаарт болохоор дотоодын хяналт байна л да. Хяналт зохицуулалт. Даатгалын салбар маань өөрөө маш одоо хяналттай, зохицуулалттай орчинд үйл ажиллагаа явуулдаг гэж болно. Энэ бол ганц амьдралын даатгалын компани ч мэдээж бусд нь орно гэсэн үг. Яг удаан хугацаанд одоо ажиллах чиглэлийг нь одоо яаж одоо хангах юм бэ гэхээр санхүүгийн зохицуулах хорооны зүгээс ер нь бол төлбөрийн чадварын шалгуур үзүүлэлт гэдэг юм тогтооцсон байна л да. Тэгэхээр энийг нь болохоор 125 гэж тогтооцсон байх жишээтэй. Энэ 125 нь юу гэлтгээд байгаа юм бэ гэхээр үндсэндээ бол 100 төгрөгийнхаа үрийг барагдуулахад өгөгдсөн мөнгө нь яг цаана одоо компани 25 төгрөг үлдэх нэ гэдэг одоо энгийнээр хэлэх юм бол нэг тиймэрхүүд бол тооцоол байна л да. Тэгэхээр энэ бол байнга хяналтанд байдаг. Улирал болгон одоо жишээлбэл даатгалын компаниас санхүүгийнхэн тайланг аваад энэ дээр дүгнэлт хийдэг байх жишээтэй. Байс хийж байгаад одоо нэг 2 жил ч юм уу болоод одоо шууд компани дээр нь одоо урьдчилан мэдэгдэхгүй шалгалт ордог ч юм уу. Иймэрхүүд хяналтын тогтолцоо бол ер нь бол даатгалын салбарт бол харьцангуй гайгүй гэж хэлж бас болно. Үйлчлүүлэгчдийн үед яг юуд итгэж ямар баталгааг ер нь та нар өгч чадах вэ үйлчлүүлэгч нарт? Одоо тэр саяны ярьсан баталгаанууд чинь хамгийн ихний ээлжинд орно шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэгдүгürt бид нар давхар даатгалтай байна. Ерөөсөө даатгалын эрсдлийн хамгаалтын тэр одоо баталгааг хангадаг гол хүчин зүйл бол дэлхийн улс орны хэмжээнд давхар даатгал гэдэг юм байдаг. Тэр давхар даатгал гэдэг байгаа маань компани маань хэр найдвартай компани юм бэ? Олон улсын рейтингээр хэдэж агсан юм бэ гэдгийг хэлж харна л да. Тэрүүгээр бол манай даатгалын давхар даатгалын Мюнхрэ компани маань дэлхийд нэг номерт бичигддэг энэ компани болж байгаа. За тэрнээс гадна мэдээж төрийн хяналт байгаа мó гэж их асуудаг шүү дээ. Төр хяналт юм уу яадгийн хувийн компани юм чинь одоо төрийн оролцоо ямар үгүй юм гэдэг те. Тэгэхээр сая манай Монгол Хүү захирлын хэлдэг тэр санхүүгийн зохицуулах хорооны хяналт гэдэг юм байж байна. Тэр төлбөрийн чадварын шалгуур үзүүлэлт гэдэг тооцоо гаргадаг тийм тооцоол байна л да санхүүгийн зүнээс гаргасан тийм. Тэр бол түрүү хэлснээр 125%-аас дээш байх хэрэгтэй гэдэг шаардлага тавьдаг тийм. Тэгвэл манай компанийн хувьд бол өнөөдрийн байдлаар 754% гэсэн байж байна тийм. Тэрнээс дээш илүү гарсан байна. Тэгэхээр бид нар бол ямар ч үсэн найдвартай гэдэг нэг үзүүлэлт нь байж байгаа жишээ нь тийм. Тэгээ зөндөө олон хяналтууд байж болно. Жишээлбэл одоо даатгуулч нэрд манай санхүүгийн тайлан үзэж болно. Өөрөөр хэлбэл манай компанид нээлт манай компани бүх юм нээлттэй бид нар санхүүгийнхаа тайланг сони хэвлэлд тавьдаг тийм. Зүгээр ийм нэг юу байдгийг нэг одоо ингэдэг одоо даатгалын компани нэгтлэн бодох бүртгэлийн бичлэгийн онцлог гэж юм байна л да. Тэрэн дээр бол манай даатгалагчдаас ирж байгаа даатгалын хурамж маань дараад нь ирээдүйд гарах нөхөн төлбөр шүү дээ тийм ээ. Ирээдүйд тэр хүндээ ирээд очих мөнгө учраас тэр маань зардал талдаа бичигддэг. Зардал талдаа бичигдээд нөөц сан тийм нөөц сангийн мөнгө дөрмийн сангийн мөнгө гэсэн хэлбэрээр бичигдчихдэг тийм. Тэгэхээр тэр маань зардал талдаа бичигдэнгүүт нөгөө зардал нь их юм шиг харагдаад байдаг. Гэтэ энэ жинхэнэ утгаараа бол тийм биш шүү дээ. Тэр бол хадгалагдчихж байгаа мөнгө нөөц сан төвлөрсөн мөнгө тэр бол хөрөнгө оруулалтанд орж идэг мөнгө гэсэн үг. Тийм. Манай иргэд ер нь яг иймэрхүү даатгалд хамрагдах зүгээр хүсэл нь хэр их вэ? Оролцсон. Тийм. Мэдээж одоо танай хэрэглэгчнэр гэдэг чинь. За манай компанийн хувьд бол өнөөдөр нэг
60000 орчим харилцагч нар одоо манайх байгуулагдаад бол 6 жил болж байгаа. Тэгэхээр 6 орчим мянга харилцагч нарыг өнөөдөр бий болгочод байна л да. Тэгэхээр яг хав энэ эдгээр харилцагчд бол мэдээж ингээд үйл ажиллагааны түүхийг харахад нэг сүүлийн 2-3 жилд бол нэлээд идэвхтэй төвлөрсөн байх жишээтэй. Тэгэхээр ер нь бол хүмүүс бол амьдралын даатгал даатгуулах, ер нь бол өөрсдөө даатгуулах тийм хүсэл нэрмэлзэл сонирхол нь бол өнөөдрийн байдлаар бас тодорхой хэмжээнд бий болчиход байна гэж хэлж болохоор л байна л да. Үйл ажиллагааны хувьд нь хамрах орон нутгуудад салбарууд байгаа юу? Нийслэл зөвхөн үйл ажиллагаа явуулж байна уу? Манайхаа өнгөрсөн жил Эрдэнэ тутас салбараа нээсэн. Тэгээ Эрдэнэ төлөвлөрийн ажиллагчид Эрдэнэтийн оршин суугчдаас нэлээд даатгалаад амрагдсан хүмүүс байгаа. Эхний салбар гэсэн үг. Цаашдаа ер нь нэмэгдүүлэх болов? Мэдээж нэмэгдүүлнэ. Ер нь одоо өмнө говь энтрийн бүсээс бол саналууд хүсэлтүүд ирж байгаа. Яагаад гэвэл амьдралын даатгал нь өнөөдөр ганцхан компани эхэлж байгаа учраас мэдээж манай танд нь тэр утгаараа бид нэр өргөжүүлэх бодолтой байгаа. Ер нь сүүлийн жилүүдэд эрс нөгөө даатгалын ажил хөдлөлийг олгодог хүн их болж юм тийм ээ. Тэгээд гаднаас нөгөө амьдралын даатгалын ажил хөдлөлийг мэдэрсэн тэрийг хэрэгжүүлэх хэрэгтэй гэдэг юу мэдэрсэн хүмүүс их одоо тийм юу их ирж байгаа учраас шаардлага гэх юм уу тийм учраас ер нь өргөжн ойлгомжтой өргөжж байгаа гэж хэлж байгаа. Танай компани зүгээр үзүүлж байгаа үйлчлэгээний хувьд ер нь төрлийн нэмэгдүүлэх боломж байгаа бол ер нь нэмэгдүүлэл ямар төрөлд нэмэгдүүлэхээр ер нь судлаа юм зөв. За таартай. Тий. Ерөнхийдөө нөгөө хоримтлын чиглэл рүүгээ хүмүүсийн хүсэл эрмэлзлүүд хоримтлын чиглэл рүүгээ. За хоримтлын чиглэл гэхэр нөгөө банктай адилхан шиг хүмүүс ойлгоод ич магадгүй тий. Банкнаас гадна нөгөө хажуугаар нь даатгалын эрсдлийн хамгаалт сувг явдаг гэдгээр банкны бүтээгдэхүүнээс давуу болчихж байгаа. Тэгэхээр манай иргэдийн хувьд бол би даатгалаад одоо эрсдэл учирсан үед авах нөхөн төлбөрийнхаа хэмжээгээр даатгуулъя. Тэрнээс гадна би бас хоримтлалтай баймаар байна. Эргээд одоо эрсдэл болохгүй болч гэдэг юм уу? Ар гэртээ мөнгө үлдээдэг байж гэдэг юм уу? Тэр сонирхол нь илүү байгаа шүү дээ, тий. Тэр утгаараа хоримтлын чиглэлийн даатгалуудыг илүү хөгжүүлэх тийм юутай байгаа, зорилттой байгаа гэж хэлж болно. Энэ нөгөө талаас бас улс орны эдийн засгт маш чухал ач холбогдолтой. Ер нь гадны орнуудад амьдралын даатгалын компани нь ердийн даатгалынхаас олон байдаг. 4-5 дахин илүү байдаг тийм. Манайд бол өнөөдөр ганцхан байна. Бус нь болохоор 14-5 байх чинь тийм. Яагаад гэвэл энийг амьдралын даатгалыг бодлогоороо төр засгийн дэмжиж өгдөг юм бэ гэхээр тэр бол улс орны эдийн засгт маш их чухал үүрэг гүйцэтгэдэг. За ямар үүрэг вэ гэхээр түрүүн хэлсэн тийм ээ даатгуулагчдаас орж ирж байгаа даатгалын хоромж маань манай нөөц санд хоригдлагддаг тийм даатгал маань урт хугацаагаар хэрэгждэг. Тэгэхээр урт хугацааны туршид тэр хүний нэр дээр даатгалын компани нөөц санд бол маш хэмжээний хоригдол үүсэж байна тийм ээ. Тэр мөнгийг бол улс орны эдийн засгт одоо нэн тулгамдж байгаа хамгийн чухал шаардлагатай хэсгүүдэд хөрөнгө оруулалт хийдэг хөрөнгө оруулагч компани болчихно гэсэн үг тийм ээ. Жишээлх юм бол одоо манад бол моргежийн зах зээл байна. Хөрөнгөний хомсдолтой байдаг тийм. Гадны улс орнууд моргежийн зах зээлд бол даатгалын компаниудын тэтгэврийн фондуудыг маш их хөрөнгө оруулалтанд ашигласан туршлага байдаг л да. Тэгээ энэ талаасаа бас хөрөнгөний биржийн үйл ажиллагааг идэвхжүүлнэ тийм. Одоо улс орны нэг шаардлагатай байгаа салбарт нь хөрөнгө оруулалт хийх гэмчлэн улс орны эдийн засгийн давхар дэмжээ явуулдаг учраас амьдралын даатгалын хөгжлийг гадаадд төрийнхаа бодлогоор дэмждэг гэж ойлгож байна. Нөгөө талаар энэ сангийн маань хөрөнгө оруулалт гэдэг маань өндөр ашиг гэхээс бага эрсдэл рүү тэмүүлж байдаг. Өндөр ашиг гэдэг маань эргээд өндөр эрсдэл дагуулдаг. Бага маржин гэх юм ашиг бол харьцангуй яг бага эрсдэл дагуулж байдаг. Тэгэхээр урт хугацаанд бага эрсдэлтэй хөрөнгө оруулалт байршуулах шаардлагатай болдог. Яг олон улсын жишгээр бол моргэж маань сая 2009 оны Америкийн хямралыг үл тооцох юм бол нэлээд тогтвортой санхүүгийн хэрэгсэл болж байгаа жишээтэй. Тэгвэл одоо бусад улсуудын санхүүгийн одоо засгийн газрын одоо хөрөнгө оруулалтын хэрэгслүүд ч юм уу засгийн газрын бонд ч юм уу тиймэрхүү юмнуудыг төвлөрж өгдөг. Одоо манай засгийн газар хүртэл сая бол 1.5 тэрбумын бонд гаргалаа шүү дээ. Хэрвээ амьдралын даатгалын компани маань бас хөл дээрээ зогсоод нэлээд боломжтой байх юм бол тэр бондыг гадаад улсаас босгож гадагшаа валютын урсгалтыг гаргаж явахын оронд дотоодын компаниудынхаа нөөц бололцоог ашиглаад тэр бондыг худалдаад авцсан бол эргээд бас яг хуу эдийн засгт маань бас эрг нөлөөтэй л гэж бас ойлгож байна л да. Даатгалын ер нь нөхөн төлбөрүүдийн тухайд хугацааны хувьд тэр ер нь уян хатан байж идэв. Ер нь хугацаанд нэг даатгалын эрсдэл гараагүй тохиолдолд зүгээр нөхөн төлбөр олгохдох тийм зүгээр нөхцөл байдгийг болов. Даатгалын эрсдэл гарцлын тохиолдол нь болж иж нөхөн төлбөр олгодно гэсэн гэрээтэй байгаа шүү дээ тий. Процедурын хувьд бол нөхөн төлбөр олгоход тийм удаан хугацааны ажиллагаа шаардлагатай. Хамгийн гол нь нөгөө даатгуулагч маань эсвэл арга ирэх юм уу одоо тэр шаардлагатай бичиг баримтыг бүрэн бүрдүүлээд өгчих хэрэгтэй. Тэгэх юм бол тэр ажлын 5 хоногт шийдэх боломжтой байдаг. Ер нь даатгалахууд ямархуу бичиг баримтууд шаардлагатай. Ямархуу байдлаар ер нь ер нь тэр даатгалын тохиолдол босдол нотлно шүү дээ. Одоо эмнэлэг төвцөн бол эмнэлэг төвцөн бичиг баримтаа авчирна тий. За амь насны өрцөн бол нас барсны гэрчлэгээч гэдэг юм уу тий.
яг л одоо даатгуулаад ямар нөхцлөөр даатгуулсан тэр тохиолдол нь болсон гэдгээ батлах нотлоход бичгээр өгөх хэрэгтэй гэсэн. Танаа даатгуулахын тулд тэтгэвртэй гарсан бол тэтгэврт гарсан гэсэн юм байх хэрэгтэй. Насандаа 60 хүрээд би ингээд энэс хойш мөнгө авъя гэсэн бол 60 нас хүрсэн байх хэрэгтэй гэдэг тий. Яг тийм шаардлага. Даатгуулахын тулд бол харьцангуй шаардлагатай юм бол бага л да. Мэдээж иргэн эмнэлгийн холбоор ч юм уу. Манай дээр бас хүсэлтийн хуудас бүглэх шаардлагатай. Тэгээ мэдээж хоёр талын гэрийн заасан хугацаанд нь төлбөр мөнгө хийгээ явж байдаг ч юм уу тий. Ер нь бол харьцангуй даатгуулах бол амархан. Яг нь зарим нэг даатгалын хувьд бол эрүүл мэндийн тодорхой нөхцөл байдлыг маш шаарддаг. Даатгал гэдэг маань өөрөө бас ирээдүйд болзошгүй эрсдлийг даатгадаг болохоос биш ойлгомжтой эрсдлийг бас даатгадаг гэдэг утгаараа одоо хавдартай өнөөдөр хэцүү байдалд орсон хүн ороод ирэх юм бол ер нь бол бас даатгахгүй гэдгийг бас ойлгох хэрэгтэй л дээ. Ер нь зүгээр даатгалд хамрагдаж байгаа компани ч гэдэм аж ахуйн нэгж гэдэм үү. Ер нь иргэн хүнээс гадна аж ахуйн нэгжүүд хамрагдах тохиолдол байгаа. Байлгүй яг нь. Ерөөсөө нөгөө даатгалын гол юу ч н одоо ажиллагч нар ажилтнуудаа даатгуулах дээр тогтоод байгаа шүү дээ тийм. Одоо маад бол маш олон компаниуд даатгуулсан байж байгаа. За эндээс заримаас нь дурдах юм бол PwC гэдэг компани гэж Thesis Mining бас байгаа тийм ээ. Тэгээ хүний ресурс, эрдэнэт үйлдвэр гэх мэт чинь уул уурхайн компаниуд бол даатгалд орж байгаа. Тэрнээс гадна одоо эмнэлгийн байгууллага манай цагдаагийн бие бүрэлдэхүүнүүд жишээлбэл орсон байх шиг тийм зарим газар хэлтсүүд тийм. Тэгээ ер нь дурдаад байвал нэлээд олон байгаа л да. Тэр тэгэл санхүүгийн одоо даатгалын үйл ажиллагаанд хяналт тавьдаг санхүүгийн зохицуулах хороо гэж ярьсан шүү дээ тийм. Тэрний мань ажилтнууд ч гэсэн даатгал манай даатгалд хамрагдсан байгаа л да. Ер нь бол өргөжж байгаа л гэж хэлэх гээд байна л да тийм. Яг анх үйл ажиллагаа явуулаад эхэлж байхад бол хандлагыг харахад их гадны байгууллагууд их даатгуулж байсан тийм нэг дүр зураг харагдчихсэн бол өнөөдөр бол гадна дотно гэж ялгалгүй тийм. Бүгдээрээ ингээд ер нь бол компанийнхаа санхүүгийн чадвархаас шалтгаалаад өндөр үнэлгээтэй ч юм уу бага үнэлгээтэй ч юм уу өөрсдөө тохирсон даатгалаа сунгаад тийм даатгуулж авахга ер нь бол дүр зураг бол нэлээд их харагдаж байна л да. Яг хуу мэдээ даатгалынхаа бүтээгдэхүүнийг харахаар тухайн аж ахуй нэгжийн онцлог тохирсон тийм бүтээгдэхүүнүүд нь бол яг манад орж ирэл одоо зөвлөгөө авахуд бол тухайн аж ахуй нэгж тохирсон бүтээгдэхүүн бол байж ах жишээтэй. Хориг талаас нь ахуулаад эрүүл мэнд, гэмтээ ос бол амь нас, тэтгэвэр тэтгэмж ч юм уу, сургалт боловсруулж гээл бүгд ер нь бол болж өгөл бүх одоо хүнтэй холбоотой нийгмийн асуудлыг нь шийдвэрлэх тал дээр манайхан бас нэлээд их чармаалт гаргаад тэр болгон дээр бүтээгдэхүүнийг гаргахаа бол зорж ажиллаж байгаа. Нийгмийн хувьд бол манайхан даатгалтай хүн эрсдэлгүй тэр эрсдэлгүй байх боломжийг бас мэдрээд хамрагдах тэр хүсэл нь илүү нэмэгдсэн байна гэж ойлгож байна. Тийм даатгалтай хүн эрсдэлгүй гэдэг бол санхүүгийн хувьд бол эрсдэлгүй гэж ойлгож болно. Тэгэлгүй яг хувь хүн бол мэдээж ирээдүйн амьдралдаа их төлөвлөж явдаг байх нь ойлгомжтой. Хүн болгонд дор бүрний зорилго тавиад санхүүгийн хувьд ч амьдралдаа ер нь хийж бүтээх юмудаа товолцсон байдаг болов. Тэгэхээр тэр зорилгоо биелүүлж авах замд чинь таны амьдралд учрах альва эрсдэл тэр зорилгоос чинь бас хоош нь бас чангаах магадлалтай. Тэгэхээр бид нэр тэр болгон дээр бол туслахыг бол эрмэлзэж бол манай даатгалын бүтээгдэхүүн бол тухайн асуудлыг бол шийдвэрлэхэд бол чиглэгцэн л гэж хэлмээр байна л да. За баярлалаа. Биднээс бас ярилцах цаг өндөрлөж байна. Тэгэхээр Сэнэг телевизээр сүхбат харуулж Сэнэг сонгуульд үзэгчтэй бүхэнд баярлалаа. Эх 7 өдрийн даваа гарагт шин тодруулгаар хэрэгэд үзье.